Сайн байцгаана уу? Сан Франциско Бэйгийн Монгол урлаг соёлын төвөөс мэдчилж байна. Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хотод 10-р сарын 27, 28, 29-ний өдрүүдэд зохион явагдах Морин Хуурын 3-р наадам бэлэн болоод байна. Америкийн том том хотуудаас буюу Европ, Япон, Канадаас Морин Хуур сонирхогчдод цуглан ирж оролцох гэж байна. Энэ наадамд Морин Хуур сонирхогчдын уралдаан Морин Хуур үзэсгэлэн Монгол бичгийн каллиграфийн үзэсгэлэн худалдаа тус болно. За тус наадмын хамгийн онцгой мөч болох гала концерт нь та бүхний хүрсэн ирэхийг хүрч байна. Энэхүү концертанд Америк өнцөг болгон бүрээс мэрэгчлийн морин хуршид хүрсэн ирж оролцох бөгөөд хамгийн гоё, хамгийн оргил хэсэг нь байх болно. Та бүхэн хүрсэн ирээрэй. Зүрхний монголчуудаа удахгүй уулзъя. Баяртай. Yeah.